За, сайн байна уу? Тавтай морил. Тэ. За, сургалтын 3 дахь өдрийн 3 дахь өдөр гэдэг болоо аа. Манай шав явж шүү дээ. Гоё юм байна. Одоо хоёр баг байна. Хоккейгаар нэг баг байна гэх жишээ нь. За. Чи хэвтэж байгаа чи энэ гараа гэдсэн мөч биш ажиллах байхгүй юу? Ааха. Гар маран дээр бол суниалт чи болохоор бүр тэр чигээрээ би чинь ингээ хамтдаа гинжин ажиллаж байгаа шүү дээ. Ядаж одоо чи зүгээр энгийн ингээ суниалт ингээ хийхгүй те. Энэ миний ингээ байраа сольж болно шүү дээ. Байнга солиод заяа. За, тэрийг би бас мэдэхгүй тийм яа. Солонгос тийм. Аа, зөв. Барьцааны хүүхдээ аваачиж өгж мөнгө авч байгаа юм байна. Тэгэнгүүтээ back end нь болохоор хаана хийж ийн тэрнээс нь бас жоохон шалтгаална. Дараагийнхаа бичлэг. Тийм шүү дээ. Тэгээд одоо шүү Yeah. Байрлалаас байрлуулахаас өмнө энийг бүр наашаа нэг ингэж ингээ наачин за. Энийг жоохон төхөөсөн юм те. Компьютер дээр OBS Studio гэж юм суулгана шүү заа. За. За. Хуудаснууд нь энэ чинь Canvas гэх. Canvas. Очоод за жааж тийш яаж жагаад. Окей. Чи хүссэн юмны гараас явахгүй болвол Эзэж авч. чи эзэж авахгүй. Аа. Тийм ээ. За. Тэр чи энэ бохирийнх нь энэ Монголд та. Энд чи яасан үнэр гарч ирж байгаа. Дамжаал хоолоогоор. Систем нь ямар жамаар явах вэ? Юм сууж явах уу? Алаа. Тийм, модем нь хамаагүй. Бид чи одоо switch хийж юм авах гэж байгаа. Switch хийж чи одоо ийм юм байгаа даа. Энэ чинь болохоор энэ рүү тэрийг нь ийшээгээ login хийж орж байгаад ийм жижигхэн дөрвөлжин байгаа. Эннээс жижигхэн талаар нь бас нэг дөрвөлжин байгаа заяа. Тэр нь болохоор өөрөө Wi-Fi-тай. За, хэрэг. За. Одоо ингээ басны дараа хэдүүлээ хийсэн ямар гавьяа байгуулж харъя. Туршиж үзэж байгаа. 22 болохоор ер нь бол болж байна. Зурагтаар ингээд нэг баахан сурталчилгаанууд явдсан шүү дээ. Одоо ингээд за зүгээр чи надаа эги тэр халаад аваад өгөөч. Аа, шинжлэх ухаанаар батлагдсан, шинжлэх ухаанаар нотлогдсон зүйлүүд энэ байна. Хаач байгаа даа хоёр. <laughs> Болгоомжтой ой. Свенс юу хамаагүй ингээл чухал юм тавьж байна тий. Тэгээ зундлаа шүү. За, ингээ манай сургуультай болохгүй гээд. Өдрийн хоол. Хийж байгаа юм ийгүй шүү дээ. Энэ гар утасны юун дээр яагаад хийж байгаа вэ гэхээр зүгээр одоо энэ чи story-д оруулах юм. Яагаад энэ болохгүй юм үзье шалгаж үзье. Тэгэнгүүт чинь энэ device гээд одоо энэ меню дээрээ дарж байгаа device гээд бичээд үзлээ. За, энэ дүрслэхтэй холбоотой асуулт тодруулах зүйл байгаа юу? Аа, байхгүй. За, ойлголоо. За, баярлалаа, баяртай. За, баярлалаа. Тэнгүүт F8 юм уу F2 эсвэл D. BIOS руу орох юм байна те. Тийм, BIOS руу орно. Окей. За. Орцоо. Цаг нь наадах чинь зүг байна уу? Одоо OpenSense ажиллуулж эхэлж байна гэсэн үг үстэй те өгшөө. OpenSense суулгах гэж байгаа. Аа, суулгах гэж байгаа. Окей. Boot хийгээд гараад ирж байгаа. Алдаа гарч ирээд тэгэнгүүт систем log руугаа ороод үзэнгүүт тэд явж шít эхлээ суулгаж штэ. Тэгэхээр log хийхээ боль. Log хийдэг бол log-ийг өдөр болгон устгадаг тийм cron гэсэн штэ. Шалгалт явж байна. Би өөрийгөө селфи хийж байгаа шүү. HID гэж юу гэсэн үг вэ? Өчигдөр юун дээр HID гэж бодлаа. HID. Тэмдэглэлийн нэвтрэл дээр бичиж авсан байна даа. Human Interface Device. Аа, nice. Тэр нь юу юм? За, лавга, тэр нь юу юм? Аймар амархан шүү дээ. Юу юм лавга? Тэр. Чи яг тэр үед утсаа бариад Keyboard текст хийсэн байгаа байхгүй юу? Мөн дээ keyboard mouse хэрэглээний USB төхөөрөмж. Human хүний интерфейс гэдэг чинь юу лээ? Сандал байгаа шүү, сандал байгаа тий.